Одоо сүүлийн 25 жил би цоо шин бас гимтэргийн шин урд нь манай хуулийн байгаагүй зүйлүүд гараад ирсэн. Одоо тэр олон улсын чанартай тийм ээ. Хий дамжуулсан хар тамхитай холбоотой. Тэгээ энэ талаараа одоо энэ манай шинэ хуулинд ямар ямар гимтэргүүдийг шинээр одоо оруулж ирсэн бай. Та хэлэх үү? За ер нь за урд хуулиуд бас яагаад болохгүй байсан бэ гэдгийг хэлэхгүй болохгүй байх л та. Аливаа шин юм бол маш их эсэргүүцэлтэй тулгардаг. Багч гэсэн шин зүйлийг хийхэд бол хэцүү. Тэгээд бид нэр байнгын өршөөгөөд иддэг тийм ээ. Саяхан үртэл өршөөлийн 6 дахь хуулийг гаргалаа. Ингээд нэг 3 4 жил болоод өршөөгөөд иддэг. Тэгэхээр одоо энэ зохицуулж байгаа энэ хуулийн хууль маань болохгүй байна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр одоо бол энэ хуулинд бол 8000 төрөгдөлтэйгээ тайллаа тийм ээ. Одоо бол энэ хууль 9 сарын 1-ний эхлэл хэрэгжинэ 2016 оны. 9 сарын 1-ний эхлэл хэрэгжээд эхлэхээр бол нөхцөл байдал шал өөр болно. Ийм олон хоригдлттай байхгүй. Цаашдаач гэсэн Монголын төрөл 3 жил болоод 4 жил болоод өршөөлийн хууль гаргаад байдаг байхгүй болох байхаа гэсэн юм бодолтой байна. Хүн болгон өөрийнхөө хийсэн гэмтрэхтээ таарсан ял шийтгэлээ эдлэн. Тэрний гадараа бол ямар нэгэн байдлаар бол нэр хоч зүгээ те ингээ явахгүй ээ. Тийм одоо ялтан юм уу эрүүгийн хэрэгтэй энэ төргээ те эстив энэ гэсэн тийм байхгүй. За бас засгийн газраас анх өргөн баяхтаа бол хуучин бол эрүүгийн хууль маань дөрвөн ангилалтай байсан. Хүнд, хүндөвтөр, хөнгөн гэд. Засгийн газраас орж ирэхдээ бол ердийн хүнд гэсэн болов те. Ийм хоёр зүйлээр оруулж ирсэн. За манай ажлын хэсэг хууль зүйн байнгын хороо улсын хурлын чуулган дээр хилцээд бол ямар нэгэн ангилал байхгүй болсон. Таарсан таарсан. Зүгээр 12 мөл 18 интервалтай. Таарсан таарсан ялын өгсөн. Ийм байгаа. За тэгээ таны саний хэлдгээр бол шинээр бол одоо хуулийн этгээдэд бол хариуцлага хүлээж байгаа. За бид нилээ хэдэн сарын өмнө одоо ерөнхийлөгчийг хэдэн үнд уучлал үзүүлэхэд нилээ ярьж исэн. Танаа нэвтрүүлгээч гэсэн байн гарагдаг. Монгол улсыг бол одоо хотел Монгол бий болголоо гэж тийм ээ. Энэ нь бол үндсэндээ монголоор ойлгол шоромцсон монгол орнгийн энд ярихаас гадна монгол улс бол шором болчихжээ гэж гадагшаа ярьж байгаа тийм ээ. Энэ хүртэл хөрөнгө оруулалтанд төлөөлж байна л да. Ингэснээрээ бол зүгээр нэг компанид ажиллаж исэн. Зүгээр нэг хүлсний ажил PDF хүртэлтэй каплайнтер чин ял авцсан байдаг. Нөгөө компани болохоор 35 сая доллар төлөх ёстой байдаг. Ерөнхийдөө арахгүй байдлаар орч хуучлал үзүүлнэ шүү дээ. Энд хөрөнгө оруулалт байхгүй болж байгаа учраас. Зүгээр нэг Филиппин бол хэдэн дөргийн цалин ч юм уу хэдэн долларын цалин аваад ингээл ажилтдаг хүн. Тэр хүнийг бол компаниас компанийн өмнөөс бол шийтгээд Монголоос гарахгүй болчихж байгаа байхгүй юу? Одоо энэ байдлаас болоод энэ хуулиар юм байхгүй. Энэ хуулиар бол нөгөө компани буюу хуулийн этгээд нь хариуцлага хүлээнэ. Гэмтрийг үлдсэн хуулийн этгээд бол дараах ялгаанууд болж байгаа. Торгоно, эрх гасна, татан болох дээр бол ерөөсөө террор үлдэх бэлтгэх гэсэн ийм хоёрхан зүйл ангаар татан болгоно. Засгийн газраас бол аж ахуйн нэгжийг бол экологийн сүрэл өссөн. Тэрэн дээр бол бас татан болох гэж оруулж ирсэн. Тэрийг бол гассан. За нийтдээ бол 48 зүйл ангаар торгуул байсныг бас ажлын гисэг ардын намын бүлгээс бол бас санал гаргасны дагуу энд нийцүүлээд 39-ээр бол байдлаар торохгоор хамгийн дээдлийн интервалын 800 сая болгоор ингэ болгосон байгаа. За тэр жишээлбэл доотлын хүн хариуцлага хүлээхгүй болоод компани хүлээлгэн гэдэг чинь компанид ямар одоо компаниг ямар хорих биш. Тэгээ ан би хэллээ л дээ. Торон. Тий. Гэтэ торохтой тэр хэмжээгээ яаж явах вэ? Хамгийн дээдлийн 800 сая төгрөг. Нөгөө нэгжээр байгаа штэ. Гүгүүтэй 400 сая хараа. За 10 тэрбум төгрөгийн хохирлыг учруулсан компани 800 сая төгрөг өгөө. Төлөө шүү дээ. Хохирлоо төгрөгийн төлөө дээрээ нөхгүй юу? Яах вэ? Тэр хийсэн гэдэг бол ял гэмбүр зүйл ээ. За. Учруулсан хохирлыг төдөөлөх гэдэг бол тустай зүйл. Гэмтэргийн улмаас олсон орлогыг хураах гэдэг нь бас тустай зүйл байхгүй юу? Эдийн засгийн гэмт хэрэгт бас ийм залтууд орсон байгаа юм. Хууль бусаар зээл төлөхөөс зайлсхийх банк санхүүгийн үйл ажиллагаа хууль бусаар эрхлэх аж ахуйн үйл ажиллагааны нууцад халдах энийг сонин зат би таныг нэрсүмар байна. Хууль бусаар нийгмийн халамж үйлчилгээ даатгал завших авах ийм хэрэгүүдгээд бүр эдийн засгийн ийм шинэ хэрэгэд урд нь байгаагүй юм оруулсан байна тийм ээ. Төрөө би хэлсэн шүү дээ. Хоёр сайд дараа нь очих нь би нэг юм мэдлч. За энэ та түрүү асуусан. За шинээр бол ямар ямар зүйл анги гэмтрийг орсон юм бэ гэх тээ. За нэг саяны хэлдгээс гадна бас нөгөө гэр бүлийн хүчрхээлийг бол бас энэ үед оруулж ирсэн. Шинээр орж ирж байгаа. Шинээр орж ирж байгаа. За нөгөө бэлгийн халдшгүй байдлыг бол хамгаалж өгсөн.
хүүхдийн эсрэг гэмтрийг те хуучин бол одоо нэг л хуулиар том багц ял өгчдөг байлаа ш насан турш хүрээгүйгээд а энэ хуулиар бол хүүхдэд бол арай өөр те а нөгөө хүүхдэд хорих ял шийдэх биш хүмүүжүүлэх тийм үү а тийм байдлаар бол хамтнаа гэд хуучлаад өгсөн байгаа тэгэхээр одоо манай хоёр сайд ярьнус сайн таны ярьсантай холбоотой хүүхдийн эсрэг гэмт хэрэг гэдэг дээр одоо хүүхэд гудамд хөлдөхгүй даарад явж байгаа ч юм уу хөөгд зодоод гудамд гаргацсан ч байд юм уу нэг их асуудал зүгээр одоо эзэн гөнгөрөхгүй нь шүү дээ эзэн гөнгөрөхгүй хуучин бол одоо 3 4 настай хөхөд өвлийн хөөтэн тэгэл идэр исэн хөөтэн ч шалдан нүцгэн гүгэл те энэ одоо хин ч үуч хийж чадахгүй юм байдалтай байлаа шүү дээ одоо энэ дээр бол хариуцлага хүлээх гэр бүлийн хүчин хэллийг тийм гэхдээ нөгөө их эцэг асраа хамгаалагчаас гадна хамгийн гол нөгөө хүмүүжүүлэх үүрэгтэй хүмүүс байгаа шүү дээ цэцэрлэг сургуулийн багш нар те энэ хүмүүс бол одоо хэцгийн ханд бол эрүүг хэрэг үүсгэж ял шийтгэл оноо сайхан нэг хүүхдийг асрагч нь цэцэрлэг зодоод байсан одоогийн хуулиар тэр болгон бол яаж чадахгүй те яг одоо боловсролын агуулга доторч теэр ер нь бол багш нэртэй байх нь эсвэл насан турш хүүхдтэй харилцаанд дөр хүчрхийллийн ийм арга хэрэгжилж байгаа бүх тохиолдолд бол ямар нэгэн байдлаар бол бид бол энийг бол шалгаж мөрдөг хариуцлага тооцох гинт хэрэг зөрчил аль аль ярьж байгаа юм зөрчил аль аль ярьж тэгээ дээр нь зөвхөн ингээ хариуцлага тооцоод өнгөрөхш нөгөө нөлөөлөл бусад арга хэрэгслээр арга хэмжээ авдаг тийм тохиолцоор өршлөж орж ирж байгаа. Би түрүүний таны асуултуудад гарсан бас хэд хэдэн зүйлдер биднес тал хийх хэрэгтэй. Бид бол яг үндсэндээ өнөөдөр үйлчилж байгаа эрүүгийн хуулиа бас сайн мэддэг байсан. Өнөөдөр үйлчилж байгаа эрүүгийн хуулиар ч ялын төрөл төр эд хөрөнгө хураах гэд ял байж байгаа байхгүй. Бид ардчилсан нийгэм рүү, зах зээлийн нийгэм рүү шилжсэн мөртлөө яг социалист дагуулгаараа хүний өмчийг гемт хэргийн боломж олоогүй. Гемт хэргийгэд ашиглаагүй тий. Тэгээд зүгээр торгуулаад бас төлцөн байхад цаана байгаа шудраг хөрөнгийг нь аз жаргал хурааж болно гэдэг ийм үзэл санаатай байсан. Хөрөнгийг нь хураадаг. Тэрийг бид бас байхгүй болчихсон. Дээр нь албадан хөтөлбөрлүүлнэ гэдэг ийм бүр бас ял байсан. Гарчхан тэгээ өгчихсэн. Гэтэл биднес чинь хөтөлбөрийн олон улсын байгууллагад нэгдэн орсон албадан хөтөлбөрлүүлэх эсрэг конвенцэд нэгдэн орсон байж идэг. Гэтэл дотоодын хууль тогтоомж дотор ийм үг нь өөрөө явж идэг. Тэгэхээр энийг бид нийт тустай ажил хийх гээд яхаа аргагүй чинь нийтийн ашиг сонирхолд үйлчлэх ёстой. Тэр учраас тэр зорилгоороо бид бас явуулахгүй бол дахиад хин нэгэн хоригдлоор хин нэгэн хувь хүн өөрийнхөө хувийн байшин бариулаа суучих болохгүй шүү дээ. Гэхдээ сая шинэ хуулийн дээр нийтэд тустай хувь хүнд биш. Тийм нийт тустай хөд ажил хийнэ гэж заад оруулсан. Одоо жишээ нь эн чинь юу хийдэг вэ гэхээр одоо түрүү би Ганбат Дэлнэрт Broadway Musical-с сэдвэлэн Robert Wise-ийг харуулж Julie Andrews, Christopher Plummer